근데 치우. 이 나이 근데 치워주고. Чараа хаалгаа Өдөр дэлгэр тэнэг нөө. Авиж бид гурав өөрсдөө шууд машинтайгаа замун өд ороо замун өдөөсөө хилд аваад тавьсан вагоноор яваагүй тэгээд хаяны дэлгүүр гэрэл мэрэл тавилгаан дэлгүүр орох хэрэгтэйсэн тэр газруудаараа ороод нийт тэн урд 2 шин замдаа нэг өдрийг аваад тэг 2 шин 4 өдөр явчаад ирсэн. Тэгтээ ямар урдаас юм 2 гэр авсан баггүй юу. Тэгсэн чинь ингээд сайхан яачтай сурчдсан бэ н одоо энийхээ хийг гаргаад бомбайсан дээр болно гинэ. Маргаашнаас би 6 хоног ажиллалтай. Манай гэр угаасаа бүр амар ундуу сунд байгаа аахгүй. За урагшаа яваад ганц өөр хэрэгтэй тавилга авсан байхгүй. Тэгээд бид нар маань ирчүүл үлдсэн бүх юмнуудаа дуусгачмаар байна. Брод ингээд гэр ихнээс нь сайхан цэвэрлсэн. Одоо манай хөрөөгч бол маш хоосон. Гэхдээ бүх юм маань цэвэрхэн болчихсон. Гэтэ надад бол хангалттай. Тэгээд ээж хоёрын маань надад сүүлчийн үлдээсэх хөрөнгө бол энэ байна. Жохон хоньнымах, жохон хөшөмах тэнийг би жижиг болгож нэмэсээ хийх гэхгүй бол хийх болгондоо гаргаж ирж гисгэн гэвэл амар ажиллагаатай санагдав. Би одоо яг тэнцэнэ нэг урдаас нэг юм улбар шар оранж өнгөтэй буудан авсан ба буудан чигжтэй сандал заяа. Тэгээ нэг саарл жижигхэн шир ер нь их мини заяа. Тэгэл энэ өрөө маань өөр илүү дутуу юмгүй. Шургуулгатай захиалсан ого авсаахгүй. Тэд нар маань арай эрэг байгаа ирчүүллийн чимдаан дах бүх юмаа суллаад юмануудаа хийж дуусгавар лээ. Тэдээ бол одоо Монгол ирсэн тэгэл төгчөөл амьдрах гал болохгүй байж лээ. Тэгээ би чи яг Ёо чоо. Энэ ууд ямар хальтаа. Бичлэг дээр яа. Өдрөөрөө багаа тусаж аваад тэгээд 6 хоног явах юм. Миний ажилласан баг болохоор сүншил их сургуулийн хуулийн тэмээ 42 оюутан ирсэн. Тэгээд энэ оюутнууд яахаар ирсэн бэхээр Монгол сайн дурын үйл ажиллагаа хийхээр үйлчлэл хийхээр ирсэн. Тэгээд хөдөө талбай явж мод тариа зэрлэг зулгах гэх мэт иймэрхүү ажлууд хийндээ Монгол улстай танилцаад иймэрхүү 6 хоногийн хөтөлбөрөөр ирсэн. Тэгээд зайсан гарсан чинь зайсан бүр ингээд төв барилга болсон байлээ. Бүр амар их барилга баригдсан. Улаанбаатар хот жилээс жилд ингээд илүү л одоо ийм давчуу болоод байгаа санагдсан надад. Тэгээд бидэд энэ талбайдаа 2 хоног байрлаж агаад бас хөдөө яваад. Тэгээд миний хувьд болохоор нөгөө нэг яг адилхан солонгосчуудаа ирээд Монголд удаагүй хоолунд таарахгүй, орчин таарахгүй жоохон хэцүү байсан. Тэгээд энээсээ болоод энэ ажлынхаа үеэр жоохон хордлогонд ороод тэрнээс хойш жоохон бие муудсан. Тэгээд ямар ч байсан ажиллаа дуусгаад нэг 6 хоног явчаад ирсэн. 저기 앉아있는 구슬이 아니고 뒤에 얼굴 이거 모여주세요. Яа би бүр шүнжэнгөө гүйлгээд бөөлж өгд тэгээд өглөө бүр хүүтэн хөлс суугаад түргэн дуудсан чинь надад одоо өвчин амдах тариа хийж өгчөөд юм бичиж өгчөөл явсан дүүргийнхаа харийн амлигт үзүүлээрэй гэд би энэ амьдарч байгаа газар та нөө хаягаа солиулж чадаагүй сонгуулиас болоод үнэмлэх энтер захиалж болохгүйсэн болохоор одоо нийтэд үнэмлэх энтерээ захиалээ. Тэгээд
Яа, өстө бүр амьдрал нүдэнд харагдчих шүү. Йоо, за өнөөдрийн сонин сайхан гэх юм бол заяа. Рис гараад нөгөө иргэний нүлхий захиалах гээд дүүрэг орсаахгүй азар манайх дүүрэгтэй маш уурхан. Тэгээд 11:20 морь гээд орлуудаа би яг цайны цаг нь 12-оос ахтаа гэж бодод газ гүгэд орсон чинь цайны цаг нь харин 11-ээс болж таараад тэгээд үнэмлэхээ захиалж чадаагүй шууд дараагийнхаа ажил руу явъя гэд автобусны буудлын руу ингээд яраал автобусны буудлын орчихсон чинь нэг амар том хар хорхоо байсан баггүй. Тэгээ бүр ингээд тойроод байсан. Тэг би бүр ингээд айгаа зүхтаагаад тэгээд ингээд над руу бүр яг чиглээд ирэхээр нь би ингээд ээчээ гэд ингээд хөөнгөтэй би хөөчлөө гэж утсан баггүй. Эргээ харсан ч байхгүй. Тэгэхээр наан цаа гэд тэгчээд ингээд автобусандаа суучаа явжсэн чинь хүн намаа ингээд хонц татаад идэхгүй. Тэгээ би нэг эргэж харсан чинь нэг юм хэлсэн. Тэгэхээр би ингээд унсан юм баггүй. Уунах нь надаас байхгүй. Тэгээ байжсэн чинь хоёр дахь ингээд өөр 2-3 нийлчээд ингээд над руу юм яриад харин би бүр гайхаад төвччихэд яасан гинэ гэсэн чинь цамцсан дээр чинь хорхоо гэж авдээ ёо. Тэгээ тэр хорхоо хамгийн гол нь бүр аимшигтэй том бүдүүн юм хар хорхоо заяа бүр нэстэг мангар том. Тэгээ би бүр ингээд бүр oh my god аваач гэд нөгөө хүмүүс рүүгээ заяа бүр тэсэн чинь нөгөө хүмүүс маань айгаад авч чадахгүй би бүр айгаад нэг хоёр ингээд хөдөлсөн чинь ингээд босоо нисэн яваад өгсөн гэсэн. Тэгэхээр захиалждаг. Хоёр дахь нь ингээд за тэгээ гурав дахь фейлдэлт юу болсон бэ гэсэн чинь би бөмбөр орох гээд байгаа байхгүй. Ингээд гандангаас ингээд явах юм одоо гандангаас ингээд уруудаа явангууд бөмбөрлөө ийшээ ирэх хэрэгтэй байтал Дэнжимэн руу ийшээ ирэхчихэж байгаа байхгүй автобус маань. Тэг би ингээд уншихтаа бөмбөр гэдэг автобус руу суусан байхгүй. Уг нь бол гэтээ магадгүй би бөмбөрийг харангуйтаа арчлахт нь яа маань дээдлийн айл бүр засаар игээр аимшигтэй санагдаж. За автобус бас нэг талаараа маш зүгээр юм. Нөгөө нэгдүгээр игнэгээр явдаг учраас бүр яг бас таг зогсохгүй хөрхөө яваад байхын. Тэгээд бас нэг амар авууштай маань маш олон автобуснууд солигдсон байлээ. Тэгээ бүр ингээд нэг юм амар толгой өвтгөм их хүн юм бензиний ч юм уу юуны ч юм өмхийн ингээд үнэртэй. Тэсэн чинь гоё шинэ автобуснууд амар ихтэй болсон байлээ. Тэгээ тэр нь амар гоё санагдчихэв надаа. Би ингээ хоолны гүн хордлогонд ороод заяа бүр тэгээд амар суулгаад тэгээ бүр сүлдээ цусаар цэцгэлдаад тэгээд угаасаа мэдээж орчин хоол солих Монгол хоолнууд ямар хүнд илээ. Тэгээ би бүр зах замраагүй хөтөө орон нутгийн замын хоолнууд молоод маш хийдсэн. Амралтын газрын хоолнуудыг ч ихсэн амар хийдснээс болоод угаасаа би өөрөө л тэгэл арчиггүй байснаас болоод өвдөж байгаа байхгүй. Бараг дүрдээ итгэцэн би бараг чоны хотооттой модоттойг явж исэн чинь яста худлаан байлаа шүү. Ирж байгаа хүмүүс анхааралтай жоохон танигтай идэж уухгүй бол. За тэгээд манай гэрээ хамгийн анхны миний өөрийнхөө мөнгөөр авсан тавилга маань ирсэн. Гэрлээ асаахад. За энэ байна. Би ингэсэн байхгүй энэ 4-5 төрлийн хүн байсан. Гэхдээ би нэг удаач гэсэн юм экстра сонголт хийж үзмээр санагдаад тэгээд ийм оранж өнгөтэйг авсан. Ер нь айгүй экстра харагдаж байгаа. Манай гэрийн яг үүндээ юутай ч зогсохгүй заяа. Одоо би та нартай штэ өөрийнхөө мөнгөөр авсан тавилган дээрээ яаж суудгийг харуулъя. За харж байна уу? Мөнгөөр авсан. Өөрийнхөө мөнгөөр авсан манай гэрийн төлөв байна. Энэ жижиг харагч нөө маш одоо ингэ хүлээ аваад би ингээд ширээ байхгүй одоо ширээ маань ирж байгаа. Одоо цагсан хоёр юм маань ирж байгаа заяа. Тэгээд хамгийн ихний ирсэн юм маань инэ. За шүлээ болгочлоо, талхаа болгочлоо одоо идлээ. Тэг би өнөөдрөөс Instagram дээр бас нөгөө богинохоор ил оруулах юм л үү гэж бодоод бичлэг хийгээд байгаа. За энэ бол миний өөрийнхөө мөнгөөр авсан шоошин будаагшаагч байгаа. Би нэг ч хэрэглээгүй. Энэ бол май мөнгөөр авсан будаагшаагч. Хувьдаа будаагшаагчтай болно гэдэг нь бас нэр төрийн хэрэг. Будаагшаагч нь байгаач будаа байхгүй байх үед маань. Ёо, ширээ ирчүүл жоохон наргаар наа яг энэ хөл амрагчн дээрээ одоо хандаж хоолоо тавьчих. Аригото гузаймас хонгро. Тавилганууд маань эхнээсээ ирээдээ би өөрөө угсарч чадахгүй аавж өөр маань ирж угсарч өгч байна. Тэгээд учир начир нь болдоггүй суудлах шиг нэг хөргий. Монголын хүргэлт гарч ирээд авчих гэдгийг болмоор байна. Би ингээ гарч авч чадахгүй эсвэл дийлэхгүй учраас л хүргэлтээр авчруулж байгаа шүү дээ. Тэрнээс биш би өөрөө очиод таксидад ирээд ирчүүл би бол
Хамаагүй надад тийм том байхгүй. Би гол нь өөрөө тэгж явж чадахгүй учраас хүргэл дээр юмнууд аваад хахад гарч ирж ав гэд намайг зовоогоод ах юм. Йой. Ойр зур хамгийн хэрэгтэй байгаа энэ аяга угаагч. Тэгээд аяга тав угаагч юм шингэн авлаа. Цүгэндээ сэлбэтгэхтэй явахгүй бол байнга шороо болчиход. Хаанаас авсан гэмээр амттай шимттэй бүхний зөвхөн надад л барайд гүйч юм. Харин үүнийг би өөрт нь тусалдаг. Чангаар цорог өсгөн учраас гэж боддог байв. Нэг өдөр давтлагын тарж хата ангийнхаа хүүхдүүдтэй тоглосон харанхуй болсныг ч анзаарсангүй. Өчтөр жоох шүн оройдж ирээд тэгээд бас унгаал кино үзэл завар чаад одоо босоод сая ширээгээ задлаад одоо ширээн дээрээ цайгаа ууж байна. Өглөөний цайгаа. Тэгсэн чинь уг нь бол өнөөдөр би play time явах хэрэгтэй. За тэгсэн чинь ингээд нэг ажлаа дуусгахгүйгээр нөгөө ажлыг хийх гэхээр бүр ингээд жоох стресстэй. Өнөөдөр болохоор би юу хийж байгаа гэхээр ажлынхаа жоохон бичиг баримтыг бэлтэнэ. Тэгэнгүүтээ миний одоо бүх ачаа finally ирээд дуусчихсан. Тэгээд миний толиг ээжээ хоёр бас угсраад өгсөн. Тэгэнгүүтээ одоо угсрах ажил дууссан. Би бас ширээгээсээ өөрөө задлаад хийчлээ. Бүх юм жоохон зүүн задгаа жараа гаргаа гэрээ өмнө. Тэг яг хэрэгтэй модоноос цааш нь савуулж боглоод нөгөө нэг талио шкафтаага нөгөө тумбатаага өгсөрсөн учраас одоо тэрэндээ жоохон хог навшаа хийгээ. Гэрээ окей болгож авахгүй бол угаасаа одоо 3 хоног би play time гэдээ худлаа. Гэр орно цэвэрлэхгүйдээ нийтгээс ажилтаа гин. Зааварах гэдэг авахгүй. Тэгэхээр өнөөдөр надад 2 том ажил байна. Эхнийх нь гэрээ зад цэвэрлээд бүх юм нааш цааш нь савлаж боож хийх. Хоёр дахь нь энэ бичлэгийг тэгээд оруулчмаар байна. Хөгшсөн болов яасан болов гэхгүй. Play time аймд бүр гэж мэхгүй байх юм. За энэ маань бас хөөрх надтай жоох юм хилтлээ. Одоо ер нь бол арай гайгүй болж байна. Энэ хэсэг жоох хөдөө харагдаад байгаа маа нөө зурагт байхгүй, зурагтны төвөр байхгүй хуучаа. Тэг ямар ч байсан тал амнууд ийш ингэж тавьчих. Энэ нөгөө миний зургийн юу кафе руу явахдаа зурж исэн 2 зураг маань. Тэгээ энэ болохоор манай ээж намайг хөрх хүүхэдтэй болоорой гэж зориулж ойж өгсөн юм. Угаасаа би болохоор ингээд энэ 3 4 юмыг хандаа угаас өлөх гэж захиалсан байхгүй юу. Манайх би гэхдээ энийг энэ өрөөнд гэж тооцоолсон юм. Энэ ингээд ер нь бол саарл суурьтай байгааз тэгэнгүүт энэ өрөө маань одоо засвар хийгдэж чадаагүй байгаа. Надад угаас засвар хийх мөнгө авахгүй. Яг энэ хоёр шиг ийм одоо юм арчдаг юу толгомоор авахгүй. Тэгэхгүй бол энэ нөгөө обоогоороо байхаар Монгол улсын одоо хичнээх тоос тортогтой байгааг харуулъя. Ингээд тавилгаа солингууд хуучин тавилганы артлал нь ингээд бүр ийм аимшигтай ингээд зөө энэ тэг ер нь бол бүр аим муухайч харагдахгүй аим алга бас дайггүй ч юм алга. Энэ болохоор яг юу гэдэг мэдэхгүй нээж хоёр авах хаа та. Тэгэнгүүт одоо энэ бүр ингээд аимшигтай юм ингээд утаа тоос туртагноос болоод ингээд тогтцсон байгаа хгүй юу. Ингээ обоогоор байх боломжгүй нартаа. Тэний артталт бас юу нээр юм халтар байгаа. Тэгээд надад бүр ингээд шууд засвар хийх боломжгүй байгаа учраас ямар ч зэн төрдөө ингээд тавьчих.
Энэ уг нь тун баяг хөөрхөн байгааз. Үгүй тэр хамгийн цаадлах нь биш энэ орных. Тэгээ одоо энэ шургуулгуудаа юмнуудаа хийж хог навшаа цэвэрлэх гээд байна. Тэгээд энэ Univision бол байлахаас аргагүй, уцаал байлахаас аргагүй. Тэгээд энэ тавцангаа яхаа ингэж ашиглачээ гэл бодлоо л доо. Тэгээд энэчнээ шкаф uuсын ганц төлөө хахад л хангах. Тэгээд шкаф маань яг жижигхан гэхдээ азар манай орны доотл сөхөгдөөд бас нөгөө шкаф болдог орны доороо аимшигын хим хийчихсэн байгаа. Тэгээд одоо нойлоо бас эвэрлэх хэрэгтэй. Энэсийг новшоо бас ингээ хураана. Тэгээ одоо энэ номнууд болохоор би тэнд гуц тавьж байгаа нэг тавьж үзье гэж бодоод байгаа юм. За өсtöс ихсэж өлөртлөл гэрээ цэвэрлээ. Одоо гээс усанд орно. Усанд орчод юм кананд цаг хүрэх нүү. Энэ хаваарха нэг юм болгосон гэх. Энэ хартаа миний бүр нөгөө хамгийн анх чэжүү эхний удаа чэжүү явахдаа авсан энэ үзэг энэ юутай манай амир хөрөнд өгцөж басдаг гэх. Оранж өгд. Тэгээ энэ хоёр дахь удаага би чэжүүгээс авсан хөрхөн аягүй. За ямар ч байсан миний урдаас авсан сандал ширээ хоёр маань ийм заяа. Ер нь бол амир спешиал гоё мой тэгээд интерьер гоё харагдахгүй байгаа ч гэсэн аль нь тухтай би ерөөсө өндөр ширээн сумааргүй байсан. Тэг ингээд яг суугаад хооллоход яг суухад амар тухтай. Тэг би нэг газар суух дуртай болцсон солонгос байсаар хагаад угаасаа нэг жижигэн гэрт дандаа ширээ сандалгүй газар байсаар байгаа. Тэгээд энэчний яг ингээд газар суугаад юмаа ингээд идэх эсвэл хөвтөд нэг дээр авчираад хөвтөд ингээд ном энэ хавьда уншвал амар хөөрхөө санагдаад надаа энэ хавьда ингээд тал номоо тавьсан. Энэ миний гарт ойрхон байвал уншиж гэсэн номнууд маань тэгээд энэ нөгөө авч ийсэн хөөрх номаа. Энэ бүр жижигхэн хэрнэ амар тод тастай. За тэгэнгүүтээ энүүгээр нөгөө нэг миний зураг мураг юмнууд маань байна. Чадлаараа л цэвэрлэлээ. Бүр амьсгатчлаа. Тэгээд цомхон хөрхөн одоо миний кофений машин ирчүүл кофений машина энэ дээр тавья гэж бодоод байгаа хөөх. Тэгэл яг кофегоо уугаад номоо уншаад байж ахт чийл. Уг нь бол л шүү дээ тэр тэнд байгаа сандлаа энэ балкон дээрээ гаргаад кофе уувал зүгээр даанч аимшигтэй нар тусдаг намар мамраас л тэхгүй бол зуны уйлралт бол зүгээр шатаж өгөх нь заяа. За энэ бол бүр би нэг Таиландын нөгөө нэг Tiger Kingdom болов юу лээ? Их хүрээ амар ч нөгөө бар үздэг газраас сүвнээр болгож авч ирсэн амар хөөр. Нэг коридор хэсэг бас ингээд цомхон миний нөгөө зурсан зураг. За тэр хавьд одоо бүр аимшигтэй хог тооснууд маань байна. Тэгээд за явдлага өөрөө бол бүр галзуу өний өдрийн тэмдэг шиг юм байна. Тэндээс нөө бурхан холдоогүй. Гэхдээ энэ хэсэг маань хөөрхөө надаа амар замраагүй ч гэсэн яг энэ хэсгийг ингээ ирээ харахаар дандаа надад миний хувьд чухал юмнууд байгаа байхгүй. Би мөрөөдлийн байшинтай олон доо гэж бодоод мөрөөдлийн байшин зурж исэн. Тэгээд яг ингээд хөөрх найзууд таахуулсан зурагнууд тэгэнгүүтээ энд ээжийн надад ойж өгчээсэн хүүхдтэй болоорой гэд ойж өгчээсэн юм юу. Тэгээд бас жоох хичээл амтай холбоотой номнууд энэ ч ингээд тавьчихсан. Энэ бол миний хор. Тэгэл гартаар юмнуудаа ингээд тавьчихсан. Тэгээд энэ хэсэг маа. Гүй явах вэ? Ядарсуунд явахдаг гэдэг шиг л. Ямар ч лээсэн тэр нөгөө муухай хар ямыг ингээ хаацсан. Тэг юм хөөрхөн инстагсаар авахулсан нөгөө нэг зурагнууд авчуулаад тавьцсан. Би болохоор нэг хэсэг нь амар замбраагүй, нэг хэсэг нь юм цэвэрхэн юм дуртай болохоор галтгоо хэсгийг жоохон цэмцгэр байлгаад энэ хэсгийг ер нь бол жоохон замбраагүй байлгах. Одоо замбраагүй юм нөгөө хог нов бишээ замбраагүй нь одоо нэг юмнуудаа байранд нь тавиагүй замбраагүй биш зүгээр ингээд маш их юмтай хүн орж ирээд ингээд сонирхоод юу ингээд надад асуугаад би өөрөө тайлбарлаад байж байвал надад амар тэр мэр амар кафетэй байдаг заяа сонирн бооз. Энэ сая сүүл би нөө хөсгөл авах та. Хөсгөлийн юун дээр зурсан зураг вэ.
Зэг маань надад одоогоор яг хамгийн их таалагдчихээн, ямар хөөрхөн санагдчихээн. Нүгээр бас зургнууд маань байгаа. За тэгээд одоо нэг юм ингээл нэг зэгцэрж идэл хойноос ахаал 5 хайрцаг ачаа маань ирнэ гэж бодохоор л за яах вэ. За би одоо усандаа орлоо. Амар удаан гэр цэвэрлжлээ. Хүн хөгшөрчхөр ингэдэм бах та. Би уг нь өдөд плей тайм дээр явж явах хэрэгтэй байхгүй юу? Тэсэн ч гэр мөрөө цэвэрлэлцээ. За яхах маргааш тэг явах юм чи. Өнөөдөр сайхан ажлуудаа амжуулаад уурчсан. Саяхан цаг хугацаа бүр амар хурдан юм аа. Саяхан л би Монгол явлаа. Явахаар болчлоо. Явахаар шийдлээ гэл бодчихсэн чинь одоо ингээм Монголдо ирсэн. Бараг л худалчманд одоо 10 онцох юм бол 10 гэх одоо бараг 7 өдрийн дараа би ирээс хар болох гэж байна. Үжээний гэр орноод өгчүүлчихсэн. Одоо нэгтээс ажилтай. Тэгээд ямар ч байсан яг бодож ирсний дагав бүх юм болоод бүтээд явж гин. Тэгэж амар би яагаад ирчвэ ч юм уу тиймэрхүү хэцүү байгаа зүйл одоогор нэг ширхэх чалах харин ч өдөр хоног яаж өнгөрч байгаагаа мэдгүй энэ хугацаанд миний одоо хамгийн ажигласан юм юу вэ гэхэлэр маш олон хүнтэй уулзлаа хамаатан садан танихгүй рэндом хүмүүс те Солонгост ч юм бол ингээл уулзах хүн очих газрын ингээд амар тоотой нэг л юм circle дотор хүн ингээд яваад идэг юм шиг санагддаг аахгүй надад угаасаа л тэгээд идэг байсан. Тэг би өөрөө жоохон орж гардаггүй болохоор тэгээд идэм болов. Тэг би орж гардаг хэрнээ нөгөө юм нийтийн юмд ерөөсөө аюу муу байдаг гэсэн Солонгост хүн амьтантай бараг уулзахгүй ч юм уу. Тэгвэл энд болохоор өсвөсэйгөө би хүнтэй уулзахаас өөр аргагүй. Тэгээд шинэ хүмүүстэй бас амар их танилцаж эхэлж байна. Хүрээлэл маань ингээд огцом амар гоё тэлээд би ингээ хүмүүстэй чөлөөтэй харилцаанд ороод амар юм дотгошоогоо болоод байсан үе маань гоё буцаад тайлагдчихээн. Би буцаад яг өмнөх нөгөө нэг Монгол байдаг гэсэн хонгороо шиг болж эхэлж байгаад амар хаппи байгаа. Таарсан хүмүүстэйгээ ингээд шууд юм яриад инээлдэл танихгүй юм байсан ч гэсэн шууд танилцаал эсвэл тэнд ингээд миний хамрагдаж болох үйл ажиллагаа хөтөлбөр юу гэдэг нь тиймэрхүү амар их тэнгууд хүн чинь ингээд маш хурдан тэлж ийн ирээд бүр ингээд сарж болоогүй гэж амар олон юм хийлээ олон хүнтэй уулзлаа амар хаппи байна. Тэгэл яг энэ үе намжина гэж бодож жийж магадгүй л дээ. Гэхдээ би өөрөө ингээд намжаалахгүй байна. Яг тэгэхээр би өөрөө ингээд тэгээ 4 жил Монголдо ингээд ямар нэгэн үйл ажиллагаа хийгээгүй ажил хийгээгүй явцсан байхгүй. Одоо харин тэр бүх хураас хуримтлаас өөрийнхөө бодож байгаа хийх гээд байгаа хийх юмнуудаа бүгдийг ингээд учир зүггүй хийхгүй ч гэсэн ер нь бол ингээд гоё хийнэ ихнээс нь тэгээд надаа амар гоё бай. Ямар ч байсан жоохон ингээд хүн яг юу болохоо ингээд ерөөсөө мэдгүй байгаа шүү дээ. Тэгэл би очиад амар сэтгэлээр унаал юм бүтэхгүй ингээд амар хэцүү хахтаа гэж бодож исэн чинь яг би өөрөө амар сэтгэл зүйн дархлаатай болчихжээ нэг бодлын тий. Тэг юу ч хэлсэн угаасаа даван туулахаас өөр аргагүй юм чинь гэж бодоо. Тэг ингээд нөгөө талаар ингээд бодонгууд яг энэ дунд зовлон юу байгаа юм бэ? Надад байхгүй би өөрөө ингээд амар гоё зоригтой байхад яг юунаас би айж юуг ингээд зовлон болгож юунээр би шантрах юм бэ гэдгийг би бас өөрөө сайн ойлгохгүй заяа. Тэгээд хүн л юм чинь бас нэг ингээд хаяа нэг өмрөх үе байна штэ сэтгэл. Тэнгүүд ёо за өвчин зовлон өөр ширэнд баригдсан биш тэ ингээд үхэл хацал тохиолдоод байгаа ш. Тэг бойлж үз хонгороо минь гэл. Тэгэл ингээл амар хурдан сипгэл сэмбичээд байгаа. Амар борлсноос болоод нүүр маань ингээд борлоогүй нөгөө будаад яваадсан болохоор. Тэгвэл ингээд энэ хоёр бушаал өөр тоонтой байгаа. Тэг би одоо ямар энийг ингээд бүтэн будалтай байна штэ. Ёо дэшш хөхөрцөн ингээд яг ингээд нүүр нь шал өөр өнгөтэй яваад би нүүр өнгөтэй яваад идэг хүмүүсийг ойлгосон зүгээр л угаасаа тийм нөхцөл үүсдэг юм байлээ. Гар нь бүр өөр өнгөтэй. Яар аимшигтай юм бэ за. Яг би ингээд эрх зүүн үзээтэй ингээд аим муухай морлохгүйгээр жоохон битүүн хуцалтай юм яа гэдэг хитэ солонгос хичнэр шиг жоохон анхааралтай авна гэж бодож байна. За олон юм ярих жоох баяртай.